тэр байгууллагатай бол ерөөсөө юу гэсэн сарлагийн хөврийг одоо дэлхийн зах зээлд таниулах зорилготой сарлагийн хөврийн нэмүртгийн сүлжээ хөгжүүлэх. Одоо тодорхой үйлдвэрүүд дэлхийн зах зээл одоо самуусаг өөр бүлийн сонирхтой болж байна. Ялангуяа нөө баг насны одоо сарлагийн хөврийг яриад байгаа бид нар бол ББ яг гэд тэн дээр үлийн төлөвлөж ажиллаж байгаа байхгүй юу? Цин бүтээгдэхүүнгээ даван одоо энэ цигтэр гээд байгаа энэ цамц, энэ өмөд малгай ичийцэн бүтээгдэхүүн. Тэгэхээр энэ одоо энэ одоо билэрч хита гэдэг сурц библий тийм ээ. За энэ төсөл хэрэгч хит харанга өрхөнга юм одоо хэрэгчээр орж ирж байгаа танилцуулга хийж дээсэн. За танилцуулгын дээр одоо сургалт хуралц сууж мэдээлэл сонсож тэгэл одоо тэр бүчээрээс бүтээгдэхүүч үзмжээсээ амарна. Тэгэл одоо сахилгаа хатгах гэдэг ингээд үр дүнгүүд одоо харагдчихвэ. Тэгээ эндээс тэдний мэдээлэл аваа. За ер нь бол хэшааны хэлтийн зөвлөлт хэрэгэл яаж ажилтгийг, гişүүд яаж ажилтгийг гэдэг бас мэдээлэл нэлээд сайн тодорхой аваа явуулсан. Тэдрээс дамжуулж бас очтой мэдээлэл түгээж байгаа.